Сайн байцгаана уу сонсогчдоо. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За тэгээд Сонс подкаст энэ удаагийн дугаараар бид хоёр нэгэн гахалтай номыг авч хэрэгжүүлсэн байгаа. Тэгээд хэрэгжүүлж үзээд тэгээд бас та бүхэнтэйгээ ярилцаад хуваалцахар шийдсэн. Энэ ном нь болохоор Хайрын 5 хил гэдэг нэртэй ном. Хүн болгон сонсож байсан ямар нэг хэмжээгээр бас 5 хилээ мэддэг бах. Аа нөгөө л юм ярих гэж таа гэж бодчихж магадгүй. Гэтэ энэ яг анх гарсан яг Хайрын 5 хил гэдэг номоосаа өөр бүр онцгойлон ирчүүдэд зориулсан гэсэн тийм хувилбартаагаар гарсан ном билээ. Дэвид хоёр их олзуурхаад оо ямар зүйн авч үзье. Аа эрэгтэй хүний бас яг онцгойлсон тийм таван хилний талаар ингээд маш судлыг гээд сонгосон байсан чинь яасан бэ гэхээр тэгэлээ нөгөө эрэгтэй хүний таван хилийг сурах юм бах гэж бодоод авцсан чинь эмэгтэй хүнийг хэрхэн ойлгох вэ? Эмэгтэй хүний хайрын хилийг хэрхэн одоо олж мэдэх вэ гэсэн эрчүүдэд зориулсан тийм ном байж таарсан тийм. Тэгээд гэсэн чинь энэ ном нь надад айгүй тийм хэрэгцээтэй байсан. Тэмэддэг мөртлөө яг ингээд уншаад доторх ингээд жишээнүүдийг нь хараад явахаар бүр ингээд амьдралд буусан тэгээд тийм гоё номнууд байсан. Ном байсан. Тэг мэддэггүй юм аа. Айгүйх олон анзаарч байгаагүй юмнуудаа мэдчих авсан гэх юм уу. Тэгэхээр эхнийх нь болохоор хамгийн дөрөвнийх нь болохоор урмын үг гэсэн байгаа. За урмын үг. Тэгэхээр нөгөө урмын үг гэдэг дотор нь одоо нэг эмэгтэй хүнд хэлж байгаа тэр үгнүүд дотроо эхнэрийнхээ урамшуулсан тий. За одоо нэг учир зүггүй нөгөө нэг магтах нь хайшаа. Монгол ардын зүрх зүгэндээ тэгтэй дунд тэнэг эхнэрээ магтана гэдэг хэлбэртэй тий. Тэгээ тэрийг би аяах бодоодсэн тий. Яг тийм байдлаар магтах бол биш. Зүгээр одоо ингээд шийдэл ингэж аа. Олноороо ингээд бөөнөрөө ингээд одоо гадны хүмүүстэй нэг найзуудтайгаа хоол идээ сууж явахдаа эхнэрийнхээ одоо ингээд хоолны амтны тухай ярьж байхад нэг ресторанд сууж ялаа гэж бодъё те. Тэгэн гот нөхөр нь ингэж хэлэх стыг нэ. Өнөөдрийн энэ хоол амар гоё амттай байлаа те. Үнэхээр амар гоё хоол ээ. Гэхдээ манай эхнэрийн хоолноос бол ягаад ч давахгүй юм байна гэх мэтчлэн те. Тэг зүгээр яхав бусдын хажууд эхнэрийнхээ ингээд одоо үнэлэх юм уу? Тэг эхнэрийн чинь хийдэг зүйлс ийм снээ сайхан шүү гэдгээр тэр үгээр ингэж одоо эхнэртэй тийм бэлэг барих. Тэрнээс биш одоо нөгөө нэг зарим нэг ирчүүд одоо ингэж л гэдэг шиг орой морой гарах тийм хүү шоудж моодахын тулд ч юм уу те. Эсвэл өөртөө нэг юм гоё юм авах гад эхнэрийнхээ нэг найрах гэдэг дэжтэй. Тэгэхээр нэг хутлаа эхнэрийнхээ ингээл багтаал нэрээ хайраа ханаа хөөрхөн шүү мөрхөн шүү гэлтэй нэг тийм байдлаар хилж байгаа үгнээс айгуу том ялгаатай шүү гэдгийг энэ ном онцлсан байсан. Тэгээд тэр нь бас надад айгуу тус. Нэрээ эн чин зүгээр нэг хайртай шүү. Зүгээр нэг чи хөөрхөн байна. Зүгээр л нэг тийм сул зүгээр дан хоосон үг хэлэхээс арай нэг өөр зүйлийн тухай яриад байгаа юм байна. Тийм байгаа онсон. Тийм. Үгсээ хэлэх. Тийм. Айгуу тийм үнцэнтэй те. Тэгээд тэр бас нэг утсангаа олж ер нь энэ одоо номон дээр дурдахдаж байгаа энэ таван аргууд бүгдээрээ яг тэр нэг юм цагийг олох гэдэг дээр айгуу их төвлөрч байгаа юм л да. Яг хизээвэ гэдэг дээр одоо нэлээд жоохон юм мэдрэмжтэй байгаарэ гэсэн байдлаар тий эрчүүдийг бол тагсан байгаа. За тэгэхээр эрчүүдээ хамгийн нэгдүгээр урмын үг хэлж байгаа нь энэ гээд учир зүггүй тий бүр залхан малгай хүмүүс тий залхатлан ч гэдэг юм уу эсвэл зүгээр л нэг амны уншлаг болгож биш тий хамгийн гол нь тэр хизээ хаана хиний хажууд тий ямар байдлаар хэлж байгаа вэ гэдэг нь аюу чухал юм биш үү. Мөн нөгөө талдаа бас мэдээж урмыг нь хуглах үг хэлснээр эхнэрээгээ бас ингэж эхнэртэй одоо энэ хүн надад хайргүй юм байна гэсэн мэдрэмжийг өгөхөд хүрдэг. Тийм аюултай бас. Магадгүй үг хэлнэ бол бидний амнаас айгүй хурдан ундаг, амархан гарчдаг. Тэгэхээр бид нар айгүй сайн бодож явах хэрэгтэй байна гэдгийг сурсан. Тэгээд энэ хооронд мэдээ би ямар ч байсан номоо уншиж явах явцдаа ч гэсэн
А өнөөдрийн хүртэл яг энэ талаар айгүй их бодсон. Тэг би нэг зүйл дээр юу сурсан бэ гэхэлэр би зарим зүйлийг нэг амны уншлага болгоцсон байсан юм байна гэж би харсан байхгүй. Нэг хараа гэж тэгээд өгдөг шүү дээ. Тэр трийгэ аль болох жоохон багасгах гэж оролцсон. Тэгээд дээрэс нь яг нэг тийм үн цэнэ өгсөн тэр өгнүүдийг ингээд чамд тий яг зөв цагаа олж хэлхийг айгүй хичээсэн байгаа. Тэгтээ яг ажилласан үгүйг нь сайн мэдэхгүй байна л да. Тий. Тэгээд ер нь тэгтээ айгүй хэцүү юм билэ. Айгүй бодох шаардлага гардаг юм билэ тий. Тийм урамгүйг ер нь хүн хилнэ гэдэг чинь бас яг тийм амархан зүйл биш тий. Тий. Урам хүнийг урамшуулснараа одоо хүн үг хүнийг алдчих болно бас амьлуулчих болно гэдэг хэрэгтэй. Тэгэхээр үг гэдэг өөрөө ямар хурц үлээ. Тэгээд яг энийг ашиглаад яг хүнийг яг хараа илэрхийлэх. Тэр хүн яг тэр харийнх нь хэлээр яг зөв ярь чадна гэдэг. Бидний ингээд өдөр тутмын амьдралд үргэлж хэрэгжүүлж суралцаж байдаг бас нэг хэлбэр энийг багт юм. Тийм. Би нөгөө талаар бас нэг гэдэг юм магадгүй одоо ундрагийн хувьд яг хайрын хэл нь нөгөө тэм урмын үгнээс бол одоо урмын үгээр дамжиж удаа хайрлагдсан мэдрэмж авдаггүй хүн байж болох юм билээ л дээ. Тэр нэг үг мөгөн дээр нэг ачаал бүгд л үгдэггүй те. А ер нь баг юу сэжилж дээс нэг тоодоггүй тэм хүмүүс байдаг штт. Тэгэхээр хүн хүнийхээ өөр юм билээ. Тэг би ямар ч хэлсэн ундрагийнхыг олохын тулд те яг энэ номон дээр дурддагч байгаа таван одоо төрлөөр одоо тавлангаар нэг юм туршилт хийх гэж үү. Хаулын гэн ашиглаад гэсэн чинь яг аль нь хайрын хэл вэ гэдгийг олох гэж оролцсон. Тийм, тэгэхээр яг ундраад одоо чинь яг би яасан үед ундраа их тийм бүр ингээд тэгээд хайрлагдсан болж юм гэдэг юм. Амар хаппи болж юм гэдгийг бас анзаарч нэлийн хэсэг хугацаанд явсан. Тэгээд ер нь нэлийн уудлаа тий энэ номыг бас уншиж дуусгах гэж бас нэлийн юм болсон. Тэгэхээр хамгийн гол нь зүгээр нэг унших хөш яг нэг ингээд амжилт дээр хэрэгжүүлэх гэж үзсэн учраас нэлээд удсан л да. Тийм. Амжилт дуусчихсан байсан ч гэсэн тийм. Тийм. За хоёр дахь хэсэг нь юу вэ? За хоёр дахь нь болохоор одоо гаргах. Тийм нэг гоо quality time гэж. Quality time гэдэг нь болохоор яг тийм үн цэнтэй яг тийм зориулсан гоё цагийг гаргах. Нэг гоо ингээд гаргах. Тийм. Тийм. Тэгээд энийг бол л бараг л хүн бол амтай болгон л ярьдаг. Яг үнэндээ олвол. Тэгтээ нэг яг бид яд гайхадсан байхгүй юу? Хүн болгон л ярьдаг. Энийг бараг бүх хүн л мэддэг. Тэгээд сүүлийн үед ямар ч байсан одоо ингээл нөгөө нэг 30 минут тийм үнцэнтэй цаг гаргасан одоо илүү байдаг мэдэг гэл те янз бүрийн аргууд байдаг. Тэгэд энэ номон дээр чухам яг юуг ингэж онцолж яриад ирсэн бэ гэдгийг би бас ингээд уншицсны хадаар нэлээд бодсон л доо. Тэг тэн дээр болохоор нэг чухал зүйл нь бид хоёрын харилцаан дээр ч их сайгүй анзаарэгддэг юм билэ. Биеэрээ ингээд цуг байгаа ч гэсэн тий хоёлоо хоёр тишээ хараал утсаа оролддог ч юм уу. Хоёлоо хоёр тишээ хараал нэг өөр юм хийж идэг ч юм уу тий. Эсвэл бол хоорондоо юм ярьж байгаа мөртлөөсөө хоёрт нэг нь нэг өөр юм хийж байгаа яриад байгаа хгүй юу. Тий. Одоо жишээлбэл ингээд чамаа хоол хийж яхад ч нь чи ингээд хоол хийж яхад би ажууд чи ингээд юм ярьж байгаа. Тэгэхдээ заримдаа тэр ярианы сэдвүүд маань айгүй тийм муу нь болвол ингээд айгүй өөр юм хийж мэхгүй байжгаад тэгээд амар төвлөрч тэ бивэнийгаа ингээд сонсхийн төлөө суужгаад ярих ёстой сэдвүүд байдаг. Гэтэл тийм сэдвүүдийг ярилцахдаа бид нар нөгөө бүтэн анхаарлаа яг тэр ярианыхаа сэдвүүр рүү ингээд ялангуяа нөгөө хүнээ сонсох юм уу нөгөө хүндээ өөрийгөө илэрхийлэх яг тэр цаг хугацаан дээрээ бид нэг их дундаа нэг өөр юм оруулж ирээд байдаг юм байна гэдгийг л жоохон ойлгосон. Тэгээ хүмүүс яг хөө зүгээр ингээл хамт л байна штэ. Нэг гоё юм хийж штэ гэдэг утгаараа нөгөө одоо үнцэнтэй тэр цагийг гаргаж ийн гэж ойлгоод байдаг боловч яг үүндээ бол яг тэр гол чухал ярих ёстой сэдвээ бүр ингээд өөр ямар ч илүү зүйл юм хийхгүй байж хата хийх ёстой юм байл л дээ. Одоо жишээ нь яг одоо яг энэ цаг багхгүй. Ягдгүй л энэ цагт хоёул бичлэг хийж байгаа учраас тийм яг подкаст бичиж байгаа учраас ингээд өөр бүх юмыг ингээд таг цогсоож байгаад тийм бүх анхаарлаа яг энэ сэдвэрүүгээ төвлөрүүлж байгаа учраас энэ бол бас нэг төрлийн quality time буюу үнцэнтэй цаг болж байгаа. Тэгэд энийг гаргах бол нэрээ айгүй хэцүү юм бэл.
Яг үнэндээл. Яг ингээл болооч байгаа юм шиг хэрнээсээ яг нарийн анзаарах юм бол нөгөө утас гэдэг гар утас хэл амар энэ дэр айгүйх тийм саад болт юм л заавалж байж гөрн орж ирээ л дээ. Тэгээд яг уу бидний хувьд бол нэг хамтдаа хийдэг яг тэр нэг яг хоёлогийнх нь анхаарал нэг юм дээр төвлөрдөг цагуд гэх юм бол нэг кино мэн үзэхэд байгаа таа. Гэтэл яг би биндээ биш зүгээр хамт зүгээр хамтдаа нэг юм хийх гэдэг л дээ. Тэгээд яг уу мэдээж одоо номын зохиолчийн хувьд бол яг энэ талаар яг тийм юм ийг бол яриагүй яг төрөний тэр сэтгэл нээсэн ярилцлага хийх тэр одоо үнцэнтэй цагийг хосууд аль болох бие биендээ гаргаж агаарэ. Тэр тэрнгээр тэний цаана магадгүй нөө эмгтэй нь тэ энэ бол ирчүүдтэй ерөөхдөө анхааруулж байгаа. Ирчүүдээ эмгтэйчүүд маань ингэжээч тэ одоо таны хайрт түнд хайртай гэдэг чинь мэдэрдгийм байх шүү ойлгодгийм байх шүү гэдгийг л ярьж байгаа. Тэгэхээр магадгүй ундрагийн хувьд бол бас тэр бас ачаал бүгд өгдөгч байж болно. Аа өгдөгч байж болно. Араа нөө. Би нэг юм шиг. Шинээр ингээд ажил дээр болсон зүйлээрээд ингээд хөртөө ярьдаг. Аа тийм тэгээд. Тэгэн гут нөхөр нь ингээд тэр зүйлийг нь сонсож байгаа л ингээд зөвлөгөө өгөл. Дүлчи тэгвэл тэр ингээд тэр гэл. Чичинг хэл. Очрог зөвлөгөө өгөл. Тэгээд дараа нь ирэл дахиад нөгөө асуулт яриал л өөр ажил дээр тэгээд ингээд стан нэрэмэрэ гэл. Хамаг юм яриал л гэдэг. Тэгээд чи тийм миний хэлсэн зөвлөгөөг хэрэгжүүлсэн үү гэх тэгэхээр нөгөө их нар үгүй гэж ер сэргэжүүлдэг. Тэгээд маш их дахиад нөгөөдхөө стил ингээд нөгөө зүйлээ дахиад яриал. Тэгээд нөхөр нь бүр ингээд чи миний хэлсэн одоо тий зөвлөгөөг авахгүй хэрэгжүүлэхгүй юм бол чи надад наатаа ярих шаардлага байна. Яриатай. Наатаа чи би сонсохгүй. Чи ч юмгүй аа гэд тэгсэн тий. Тэгэд энэ байлаас нь болоод эхнэр нь бүр салах дээрээ толсон байсан. Тэгээ. Аа энэ гэр бүлийн хувьд ямар асуудал ирсэн бэ гэхлээр эхнэр нь ерөөсөө нөгөө нэг зөвлөгөө авахын төлөө биш яриагүй. Тий яриагүй байсан. Зөвхөн одоо зүгээр л нөхрийнхөө нэг намайг сонсоод өгчөд л болох байсан. Одоо сонсоод өгөөч те. Надад өөр ингэж энийгэ гомдлох хүн алга малга гэдэг юм үү. Тэгэхээр тэр одоо энэ чинь ингэдэг нөгөө харилцаанд нэг юм expression буюу нэг юм өөрийгөө илэрхийлэмж яваад шүү дээ. Тэр тэрийг нь нөхөр нь анзаараагүй мэдхгүй байсан учраас аа надаас зүгээр авах чинь гэж л ойлгоол. Тэгэл яг тэр ярилцж байгаа цаг хугацаагаар ерөөсө нөгөө нэг эмгтээгийнхаа юу хүсэж байгааг нь бодож тунгааж сонсохын хооронд а ямар зөвлөгөө өгөх үү гэдэг талаараа бодсоор байгаад ерөөсөө нөгөө эмгтээгийнхаа яг тэр хайрлагдах хэрэгцээг нь хангаж өгөхгүйсэн байна. Тэгэхээр ирчүүд маань ялангуяа бас эмгтээчүүдийнхаа тэр ингээд нэг юм хилээд байгаа санаагийн амар сайн гэж ухаж ойлгож сонсох хэрэгтэй юм шиг үлээ тэ. Зүгээр сонсож өгөөл оо тийм үү яана тэгсэн үү гэхдээ л хангалттай гэж байгаа байхгүй тийм хэм бол эмгтэн хүн ингээд санаа намраад амьсгаа аваад гүн гүнзгий амьсгаа аваад ингээд сайхан болоод тайвшраад тэгээд миний нөхөр намайг сонсдог миний нөхөр ингээд намайг ойлгодог гэсэн тэр мэдрэмжийг авахаараа баяртай болдог илүү хайрлагдсан тэр мэдрэмжийг авдаг байна тийм тэр энэ айгуу чухал жишээ байсан шүү нэрээ тийм за гурав дахь хэл нь юу вэ гэхээр бэлэг өгөх бэлэг өгөх. За. Би одоо нэг номон дээр бол яг мэдээж ингээд үнцэнтэй бэлэг тий эсвэл одоо утга учиртай бэлэг гэсэн ийм хоёр төрөл байгаа нэг хэрв мэдээж та бол одоо мөнгөтэй чинэлэг баян одоо хангалттай тий боломжтой бол мэдээж үнцэнтэй маш үнэтэй ингээд даймонд бүгдтэй маш үнэтэй машин авч өгөх нь сайн сайхан хэрэг мөн гэхдээ тэгвэл бус нь яах юм тэ мөнгөгүй хүний яах юм тэр чинь гэдэг өдрө алгаа авч өгч чадна тэр чинь тэгээд жилд одоо нэг удаа л хайр илүү хийлээ машин тэгэхээр эмгтэй хүний хувьд ямар ч хамаагүй зүйлийг бэлгэнд авч ийн гэдэг утгаар нь амар тийм өөрт нь гоё санагддаг тийм эмгтэйчүүд байдаг гэхдээ зөвхөн эмгтэй биш энэ дээр эргэтэй ч адилхан бах тэгээд нөгөө бэлэг өгч байгаа бэлэг нь өөрөө тэр цаана нөгөө хүндээ хайраа илэрхийлж яадаг тэр илэрхийлэл нь болж авах боломжтой байдаг учраас заавал үнэтэй юм авч өгөх гэж одоо улайхын оронд дуу учиртай гэдэг юм уу эсвэл хямдхан байсан ч цагаа олсон гоё бэлэг нь маш их урам хүч тэр хайрыг
ингээд нөгөө хүндээ өгч идэг маа гэсэн байсан. Заа тэгээд энийг хэрэгжүүлэх гээд ингээд үзсэн. Тэгээд энэ сард ундрагийн маань төрсөн өдөр болсон. Тэгээд би одоо төрсөн өдөр болгон дээр нь ингээд надад амар хэцүү дөхөхгүй юу? Би ингээд өнгөрсөн баг хэдэн жил ингээд төрсөн өдөр болгон дээр нь асуудалтай ингээд өнгөрөөжсөн. Тэгээд тэрэндээ би ингээд амар гимшээд надад яагаад чи мэдхгүй. Тэгээд яг тэр өдөр нэг боо юм болоо л тэгэл юу чгүй өнгөрсөн. Тэгээд магадгүй яг зүгээр тэр болгонд бидний бит хоёрын энэ гэр бүлийн харилцаанд те нэг юм процесс явагдаад нэг юм явагдчихсэн байх л та. Тэгээд энэ жил бол ямар ч хэлсэн тэр өнгөрсөн алдаагаа татахгүй төлөөстэй амар хичээсэн. Тэгээд яг тэр үед энэ номынхоо яг энэ хэсгийг ч уншиж таарсан. Тэгэл за ямар ч хэлсэн нэг амар ингээл нэг одоо нөгөө хүнчлэхээ хэрэг хөлөөж ий гэдэг шүү дээ. Нэг бас нэг чадахгүй байж нэг амар үнэтэй бэлэг авчгүй бол хамаг мөнгө төгрөгөө өрөөл тэгэл уламл гэр бүлийнхаа нөгөө санхүүг ингээ хөндрүүлэхийн оронд зүгээр ямар ч хэлсэн амар гоё тийм ингээ тийм ерөөсөө хүний санаанд оромгүй нэг тийм бэлэг авчигээ гэж бодсон. Тэр нэг тийм үнэтэй цайтай гэхээсээ илүүтэйгээр их чамин тэгээд зүгээр ингээд харахад тий гэр бүлээ сануулдаг тийм бэлэг авсан. Тэгээд бас сав мав ингээд хамтдаа ороод тэр зүгээр цагийг хамт өнгөрөөд тий тийм байдлаар нэгсэн тэгэд яг хайрлагдах хэрэгцээ хэр ангацсан гэхдээ одоо мэдхгүй. Тэгтээ ямар ч их хаппи байсан. Хин хинэн тий. Тэгээ бэлэг өгж байгаа хүн ч гэсэн өөрөө бас их гоё тийм кафтэ байд юм билэ. Амар тэгэл тэр чин бэлгээ авахгүй л явж байхтай ингээл бодоал тий сонгохгүй л амар хэцүү тэгэл. За тийм байна. Тэгээр ер нь сонсогчд маань бас ингээд анзаарч байгаа бол зөвхөн амьдрал дээр хэрэгжүүлсэн тухайгаа л ерөнхийдөө голцоо бас ярих гэж хичээж байгаа. Ягаад гэвэл номыг бол та бүхэнд өөртөнд нь үлдээж байгаа. Ном бол өөрөө маш гоё олон жишээнүүдээр баялаг тийм гоё ном байгаа. За ингээд дөрөвдөх хэл нь болохоор үйлчлэл гэсэн байна тий. Үйлчлэл нь гэхээр одоо нөгөө хүндээ үлд одоо юм хийж өгөх тий чадахгүй зүйлийг нь хийж өгөх одоо эрэгтэй хүмүүсийн хувьд болохоор одоо эмэгтэй хүний хийж чаддггүй тэр хүн хэцүү зүйлийг нь хийгээд өгөр амар тийм гоё бас одоо ингээд гэр орны ингээд ажлуудыг бас ингээд гоё хийгээд өгдөг гэж юм тий ямар нэг байдлаар ингээд нөгөө хүндээ зориулж гоё юм хийж бүтээж өгөх яг тэр үстэй ингээд хайрлагдж байгаагаа бас мэдэрдэг. Тэгэхээр нөгөө одоо ялангуяа нөгөө ирчүүдийн хийдэг ажлууд байж болно шүү дээ. Жишээлбэл нэг юм карант нэвтэр хийчих юм уу, нэг ирлэн нэг шидсэн ч байдг юм уу тий. Эсвэл одоо юу гэдэг юм тийм ингээл нэг юм хугарч барьцсан тий. Тэгэхээр тийм юмнуудыг нэг алхах хатаас бариад эсвэл одоо нэг дэлгүүр бариад тий. Янас чангалчдаг. Ер нь айл гэр дотор нэг тийм юм нэвтэрхий байгаа л байхаар уусаа л нэг онцгүй байдаг шүү дээ. Нэг юм эвдэрхий эр бүл шигтэй, нэг эвдэрхий айл шиг тий. Тэгэхээр нөхөр хүн гэдэг өөрөө босоод тийм юмудаа ингээд хийж өгнө гэдэг нь бас ялангуяа ер нь цагаалтгүй хийж өгнө гэдэг нь эмхтэй хүнд одоо тэр нь маш их тийм нэг хайрыг одоо илэрхийлж идэг байна шүү дээ. Нөгөө төгөр бас эмхтэйчүүд маань ч гэсэн нөхрийнхөө хоц сондрыг угаа хоолундаа хийгээд өхөн өөрөө бас ихтэй хүнд айгүй гоё тийм хүндлийг ингээд түүлж идэг гэдгийг би амар сайн мэддэг. Тэгэхээр энэ тал дээр бас манай ирчүүд бас анхаарал үзэх юм бол эмхтэйчүүдтэй айгүй тийм гоё ингээд хайрын нүмер нүдгийг үзүүлж идэг байх нэ гэсэн тийм. Тэгээ одоо ингээд судлахгүй байсан ч гэсэн тий гэрст даавал юм өдр алга юм өдрөхгүй шүү дээ. Тэгэхээр одоо нэг удаадаа ороод ирэхэд нь гоё гэрээ гоё ингээд ундуу сунд байх юм бол гоё юм хэлээ цэвхлээ тахиж гсэн байдаг юм уу тий. Эсвэл ингээд хоол хийхэд нь гоё хамт одоо ногоо могоо гинээр арилгалцаад одоо туслагч тоорчих нүргийг гүцэтгээд өгөхөд тамир баярлалт өгч юм тий. Зүгээр хамт ингээд трийг ингээд хийх эсвэл мдэг байхад нь хийцэн байх ч гэдэг юм тийм их зүйлсүүд айгүй. Тэгэхээр та хийдэг юм удаа та ингэ хийгээд өччих юм бол тэр чинь ингээ бас ингээ гоё үйлчлэл болоод гэж байгаа юм байна. Тийм.
Тэгэхээр өнгөрсөн удаад миний хувьд тийм манзарагдсан уу чам? Би заримдаа ер нь тэгдэг шүү дээ. Ингээд гэрте ороод ирэхээр ингээд их гоё өрөөний ингээд юм хум ингээд имэгцэстэй алцсан, ширээ мэдээг ингээд гоё амталцсан, цэвэрлэлсэн юм уу. Тэгээд заримдаа харин гоё хоол хийгээд үгийг тэгж юмхээр ингээд яг ингээд заа тэгээ би хийлгүүлээгээ сонхгүй ч гэсэн зүгээр тэгж хийлээд гоё босоод нэг юм ингээд эхлүүлээд би нэмэрлээд ингээд ороод гээд яг би дуусгачих тэгээд тэгж ингээд айгу гоё тийм сэтгэл дүүрэн нэг юм гоё намайг ингээд ойлгоод тэг хайрлаж байгаа тэгээд туу зүйл юм ингээд одоо үрдүүлж өгч байгаа тэр юм жигээд одоо нэг заримдаа нэг за би нэг сайхан хаал инээ гээл босоод төм сарилгаал дуусчихдаг халаа гэдэг яг ууса нэг жоохон авиасгүй л дээ тэр тал дээрээ яг ер нь тиймэрхүү яг энэ үйлдэл нь өөрөө тэ эмэгтэйчүүдтэй айгуу тийм үйлчлэлийн одоо шинч чанартай тэр хайрын үйлчлэл юм уу тэ тэрийг үзүүлдэг байх нэ ирчүүдээ мэдрэмжтэй байж цагаа олсон тийм гоё одоо үйлдэлүүд маань бид нараас тийм хайрыг ялгаруулж байгаа юм шүү дээ тий. Тэгэхээр бид нар нэг тэрвэр нэг юм хилдэг байх нь тэрийг нь эмгтээчүүд маань ойлгодог байх нэ. За тэгээ тав дахь хэл нь. За энэ хэл диалект нь юу гэдэг вэ? Энэ дуудлага шиг. Physical touch гэж байгаа бол тэгтээ энэ нь болохоор одоо хайраа одоо ингэ биендээ хүрсэн хүрэл дээр мэдрүүлэх гэх үү те ингээ гараа гарын барьдаг нурууг нь илж өгдөг тийм энэ дотор хүрхэд те яг тэр гой нэг хайр мэдэрдэг тийм бас хүмүүс байдаг шүү тийм энэ хүн надад хайртай юм байна гэдгийг үгээр нь мэднэ гэх юм бол те одоо анх үерхэж мэрхэж яхад ч юм уу те ингээл алхаж яснаа гинт гарнаас нь барингууд ингээл хамаг бий жирсгээл те хар цагаас ингэж ингээл тэгэл одоо анх мах үнсч мөсгэд ч юм уу те ингээл нэг сэний болдог яг тэр бол бас нэг төрөл нь байх гэж би бодсон. Тэгээс сүулдэл жоохон ингээл хүрсэн ч хүрээгүй ч баг юм. Сэний биш болчдаг байж мад. Гэхдээ яг тэр нэг зөв цагтаа зөв үедээ бас ингээд хүрнэ гэдэг нь айгүй чухал юм байна гэдгийг ойлгосон нөгөө. Энэ дээр болохоор нэг ийм жиш авчсан тэ нөгөө ингээд муудалцсан байх үед аливаа нэг үг хэлээр ярих гэсээ илүү тэгээ ямар нэг юм хийх гэхээс илүү ингээд зөөлхөн гарын натгаад авах бол маш том тийм одоо ингээд хил байдгаа гэж жишээээр авсан байхгүй. Тэр уур амьсгалыг ингээд зөөлрүүлж ирж байна. Бүх тэр муухай нөх хэрүүл уралтай нэг модалцсан байгаа тэр атмосферыг ингээд эвдээд ингээд зөөлхөн гараа барьнахан айгүй том ингээд одоо ер найрмдлыг тэг билэгдэж байгаа нэг тийм хилээр ярьж байгаа гэсэн утгатайгаар хэлсэн байсан. Тэр нь надад айгүй таалагдсан. Нэрээ тийм шүү дээ тий. Ингээл нэрээ бүр ингээд өстой хил зүг алгагдсан цааш харцсан сууж яхад нь ч гэдэг юм үү тий. Зөөлх ингээд араас нь твэрж авах ч гэдэг юм үү тий. Эсвэл гаднаас нь зөөлх мөртлөгч гэдэг юм үү тий. Энэ нь нөгөө ямар ч тэр нэг юм 3 дугаар дан үсчээсэн байсан бай. Тэр дайныг ингээд намсгаад тэгэд бас заавалжгүй тийм үед биш байсаж гэсэн байнга ингээд гоё тэрж өгдөг өдөртэй нэг тэрж өгдөг эсвэл дандаа ингээд гоё илдэг ч юм уу те үнэхээр ингээд тэр нэг дулаан уур амьсгалыг биенд нь мэдрүүлж байснараа бас яг тэр хайрыг мэдэрдэг тэгээд нэг олон жил амьдрах харч юм уу бас нэг бие биендээ бүр нэг орондоо орж хамт ундахгүй бол баг нэг хүрхээ болчихсон ч юм уу тийм нэг бие биенийг нэг тэврээд идэггүй илээд идэггүй бас тийм болсон асууд бас байдаг. Тэгэхээр чи нөгөөдх нь болохоор яг хайрын хин хэлнэ яг тэр байдаг тэрийг мэд хийж ээж тийм яг тийм хайр нь хүрчихсэн. Одоо жоохон ингэдэг нас тогтсон хүмүүс дээр ч юм уу тийм нэг 50-40 гараад одоо бүр ингэ нэг 50 жоохон хүмүүсийн хувьд ч гэсэн нэг тийм хүү харилцаа нь тэг нэг юм сонин хүүтэн хөндөйдүү болсон байдаг тий. Тэр магадгүй эрэгтэйгийнх нь юм уу эмэгтэйгийнх нь хайрын хил нь тэр бие биений хаа ингээд яг биеинд нь хүрч гарнаас нь барьж тэрвэрж тийм бэйжэж одоо энэ хүн надад хайртай юм байна. Энэ хүн надад хайртайгаа ингэж илэрхийлж байгаа юм гэдгийг нөгөө ойлгодог байх нь шүү дээ. Тэгэхээр магадгүй та туршаад үзээрэй. Гэртээ тэгээд энэ дэр бас нэг айгүй чухал сэдв хүндсэн байсан
айгүй олон ирчүүд энэ дээр нөгөө нэг одоо миний хайрын хэл бол секс гэж ойлгоод айгүй буруу ойлголттой тэгж явдаг гинэ. Одоо өөрөөр секс л хийчихэж байгаа бол одоо энэ эмэгтэй надтай ингээд унтчихлаа л энэ надад хайртай юм гисэн ойлголтыг авдаг гэдэг юм уу? Одоо эсвэл секс л хийчихэж байгаа бол ингээд бист хайр мэдрээд байгаа юм шигтэй нэг тийм нөгөө юу гэх юм нөгөө урд тачаал яг тэр хайрлагдах мэдрэмж хоёрын хоорондох ялгааг л сайн гэж өөр дээрээ одоо олж хараарай гэсэн баахгүй. Тэр энэ аюул чухал юу гэдэг шүү дээ. Амнаас уншижсэн нөгөө охинтой аав нар охтуудыгаа маш их тэмэрч хайрлаж биэнд нь ингээд хүрчтэй үнхээр хайртай гэдгийг ингээд мэдрүүлж өсгөхгүйгээс болоод нас биэнд гүцээд ирэх үед ингээд нэг эрэгтэй хүн биэнд нь хүрэх үед амар гой хайрлагдаж байгаа мэдрэмж төрөөд тэгээд тэрэнд нь ингээд автаад буурамж маягтай оо тэгэн гот нь одоо нөгөө эрэгтэй нь болохоор зөвхөн нөгөө бие махбодийнхаа өмслийг хангах гал ингээл унтсан чинь тэр эмэгтэй болохоор ингээд оо энэ залуу надад үнэхээр хайртай юм ингээд бодчихдээ тэгээд алдаад явдаг гэх тийм нэг зүйл байдаг шүү дээ. Тэгэхээр бас яг нэг чухал тий биэнд хүрнэ гэдэг нь онцгойлон одоо охин хүнтэй аав нар бас тэг хэрэгтэй гэсэн бийсэн гэдэг нь сайн надад тийм санагдлаа. Ингээс аймгууд айгуу чухал сэдв ба. Тэгэхдээ яг энэ баг сэдвийг ингээд өсөлт нь баг тий бүр ярих юм бол ингээд энэ чинь өөрөө айгуу том сэдв баадаг тий. Тэр яг нөгөө нэг эмхтэй хүний хувьд ч гэсэн яг тэр сексийн харилцаа гэдэг юм нь бас дахиад өөрөө нэг юм том юу болчиход байгаа хэрэг үү? Тэ сэтгүү. Тэгэхээр энэ тал дээр бас одоо эрэгтэй эмэгтэй хүмүүс, гэр бүлийн хүмүүс харилцаан дээр айгүй тийм одоо юу гэх хэл бүгд л үгч байх хэрэгтэй юм шиг санагдсан. Тэгэхгүй зүгээр л нэг юм хэрэгцээ гэдэг үднээс нь ингээд явах биш тэ. Энийний цаана бас хайрын хил явж идэм байш шүү гэдгийг айгүй анзаарч хэрэгтэй юм биш л дээ. Гүрэн гэхэрэл бас ингээл нэг унтаж тийм бас яг тийм нэр биштэй хүн ингээд нэг юм хайрлагцсан тийм одоо хил ухраас бас зүгээр нэг юм хамаагүй хүрэх биш тийм бас яг үнэхээр утга учиртай зөв хүрнэ гэдэг чинь бас өөрөө их зөв илэрхийлэл болж явах аа. Тийм зарим нь одоо юу гэдэг би ч хамтаа унтчихлаа гэж тийм секс хийж л байгаа ч дээ гэдэг ч юм уу тэгэнгүүтээ одоо юу гэдэг нэг хайргу болцсон юм шиг эсвэл одоо хайртай гэдгийг тэргээр илэрхийлчихэл байгаа ч дээ чи яага мэдрэхгүй байгаа гэсэн одоо байдлаас харилц болохгүй байна гэсэн зүгээр гой тэмрэх тэмрэхийг л хүсэж ахц чинь нөгөөдгөө нь болохоор заавалжгүй унтна гэж бодоод байдаг ч юм уу яг тийм нөгөө зүв ойлголцол зүв ингээ хэлээ өөрөө өөрийнхөө бас хилийг бас мэдгэн чухал те бас нэг ном дээр байсан те яаж ингээд одоо өөрийнхөө болон өрөөлийн хайрыг мэдгэх вэ тэр ёо тэр бүр амар нэг ингээл энэ ном ингээл унших тосом энэ миний хайрын хилэн болов гэхэл бодогдал оо энэ ч юм болов оо би бас ингүүлмэр байдаг шít гэдэг ч юм уу те яг нэг тим юмнууд айгүй их ингээд гараадсан байхгүй тэгээ явж исэн чинь яг тэр нэг хэсэг дээр нь за ирчүүдээ тэгвэл таны та өөрийнхөө хилийг мэдхгүйгээр энэ одоо зүйлсүүдийг бас хийхэд айгүй хэцүү. Тийм учраас та өөрийнхөө бас хилийг ингээд яаж мэдэх вэ гэдэг ийм гурван асуултыг өөрөөсөө асуугараа гэсэн баа. Тэгээд нэгдүгээрх нь болохоор эхнэр чинь одоо таныг за нэгдүгээрх нь гэсэн та эхнэрийнхээ яах үед хамгийн их одоо ингэж гомдж ийн мэ. Тэ одоо зүрх сэтгэж өвдөж ийн гэж хэдэм юм уу те. Эхнэр чинь яасан чинь та амар гомдсон бай. Гэдгийг доош нь хийн гот бүр ингэж амар гомд. Тийм үгээр ингэж идэх үед бүр ингэж зүрхэндээ ортолх гомдох. Эсвэл хизээч төсөөдрөөр нь бэлэг өгөхгүй аа гэдэг ч юм уу те. За төсөөдр бай гэхэд одоо юу гэдэг сэргийн баян баяр гэдэг үү те. Ингэ шинэ жил мэн жилэр ингэ ямар ч бэлэг мэлэг байхгүй байх үед ингэж дандаа гомдоохоо л яваад байдаг. Тэргээд мэдтгүй ч юм те. За эсвэл одоо нөгөө ерөөсөө цаг гаргадаггүй гэл тий. Нэг тийм бас чи надад ерөөсөө цаг гаргадаггүй гэл гэдэг чи. Тэгээд энэ нөгөө эсвэл үнэхээр ингээд нөгөө биэнд нэг л хүрэхээр хүр болохгүй ч гэдэм эсвэл л одоо юу гэдэг хүрээсэ гэж бодоол байдаг. Гэтэл
хизээж хүрдгөө ч гэдэм үнсдгөө ч гэдэм тиймэрхүү. Тэгэхээр та өөрийгөө яг юун дээрээ илүү их ингээд шарх авч яах гэдгийг сонсч үзээрэй гэсэн ба. За нэгдэх, хоёр дахь нь болохоро та тэр хүнээс юуг хамгийн их хүсч хүлээж яадаг вэ гэсэн ба. Тэгээ тэр нь таны хайрын хэл. Энэ бол мэдээж тий. Тэр намайг сайн ярьсан. Тэгтээ нөгөө талаар нөгөө гомдохоос бүр өмнө гэсэн үг л дээ. Энэ хүн намайг нэг ингэжээсэ гэл хүлээгээд байдаг. Та их нэртэй. Тэгээд хамгийн сүүлд өөрөө яаж одоо хайртай гэдгийг илэрхийлж байна вэ гэдгийг анзаараа. Тэгээд би одоо юу гэдэг их нэртэй ингээд цаасан дээр I love you гэж биш тэгээд эсвэл би ингээд айвуух тэгж хилдэг тийм үү. Тэгэх юм бол магадгүй тэр нь бас миний хувьд ажилхан болгоно урмын үг гэдэг төрлөөр би бас их тэгж хайрыг мэдэрдэг гэсэн утгатай багхгүй тий. Тэгэл би өөрөө л ингээд нэг одоо бас би хайр юг сонсчихгүй. Тий, өөрөө гоёг сонсчихгүй л гоё юг сонсолыг яг тэгдэг. Тэгээд хариу байдгүй гэдэг. За тиймэрхүү жишээтэй тий. Билэг өгөө л гэдэг тий. Өөрөө билэг авчмаар л гэхээр билэг өгөө л гэж нөгөө тий нөөш билэг өгдөг үү. Тиймэрхүү байдал та. Тэр яг энэ гурван төрлөөр бас та өөрийнхөө хайрын хэлийг олчж болох нэ. Бас нөгөө хайртай хүн дэж гэсэн бас хэлж болно шүү дээ. Миний хайрын хэл энэ байхгүй юу. Тэгээ чи надад ингэж үгүй би явуулна. Ер нь сайхан шулуун шулуун ярьдаг байв. Тийм. Тийм шүү дээ. Тэгвэл ингээл одоо ингэ таавар таалгаал за энэ таван хэлийг над дээр туршиж байна. Хин ч юм таалагч जैन. Аа тийм амар тийм одоо хэцүү нөхцөл байдал үүсэхгүйгээр өөрийгөө ч мэднэ, өөрөлийг ч мэдээд би биндээ хэлж өгөө. Тэгээд тэр гой хэлээрээ ирдэг байх юм бол л тийм энэ номын яг дараагийн бүлэг сэдвүүд дээр нь болохоор яг энэ тухай бас байсан байхгүй. Таавар бити таалгаарэ. Нөгөө үнэнэ. Тэ? Тэгээ нөгөө нэг тийм хошин юунууд яваад байдаг шүү дээ. Ингээл яагаад уурлаад байгаа нэмгтээ зүгээр л яжал уурчдаг. Тэгээл нөгөө уурлахаар нь уурын ингээд таасаар агаад хүрхэнт нь тэгээ бүрсүүлдэг ингээд загнуулаад яваад байдаг нэг тийм нэг тийм тэр шиг бити тийм таавар онсох мэт байгаарэ. Зүгээр л та өөрийгөө үнэхээр мэдж байгаа л хичээрээ. Тэг юм бол нөгөө хүн чинь ч гэсэн бас хариу хийн шүү дээ. Тэгэхээр айлуулах энгийн нээлттэй харилцаа байх юм бол хилүүдээ ингээд ойлголцож болох нэ. Тэгэхээр хил гэдэг чи өөрөө гэсэн харилцааг л одоо харилцааны л нэг хэрэглүүр шүү дээ. Тэгэхээр энэ таавар хоёр эсвэл ганцхнаар нь ярьж болно. Танд хідэн ч төрлийнх нь хилэн зэрэг байх боломжтой шүү. Тийм. Тэрнээс нь онцон л хэвээр энэ дундаас яг минийх энэ л юм байна гэж юу бас ойлгож болохгүй юм байлээ. Хоёр гурван төрөл байгаа тэгэд төг хэдийлэр ярьдаг лээ. За би ал ерөөхдөө юм нар солонгос хэлтэй. Солонгос хэлтэй, англи хэлтэй, монгол хэлтэй тий. Тийм. Тэгээ хайрынхаа хэлийг одоогор заахан тэр байж магадгүй зүгээр ботсон байгаа гэхгүй юу. Ундрааг жоохон таагаад олчихсан гэж бодоод байгаа. Тэгээд сонсогчд маань хүртэл та өөрийнхөө хайрын хэлийг мэдж байгаа бол эсвэл олсон бол бас комментээр бас бидэндээ хуваалцаарай. Тийм, тэгээд хамтдаа бас суралцъя. Тэр комментээр та бүхэн бас биднэртэй харилцаж зөндөө юм бичиж байгаарай. Сонирхолтой бас комментод ирдэг. Тэгээд айгүй гоё байдаг. Тэгээд ингээд энэ хүрээд одоо энэ удаагийн дугаарыг бол өндөрлөе гэж бодож байна. Тэгээд Gary Chapman гэж хүний бичсэн их гайхалтай эсчүүдэд зориулсан хайрын таван хэл хэмээх номоор сонс подкаст одоо гэрэлтлээ. Тэгээд та бүхэн энийг л одоо хин нэгэн сонсчоосэй гэж хүсгэд нэ тий хүсэж байгаа энэ сонсчоосэй гэж хүсэж байгаа хүн байвал тэр хүн рүүгээ шеэрлээрэ. Тий, тэгээд дараа нас бит хоёр улам юм сонирхолтой гоё номуудаар подкаст хийх болно. Тийм учраас биднийг subscribe хийж захиалж дэмжээрэй. Тэгээд хамт исэн сонсогчдоо баярлалаа. Дараагийн дугаар хүртэл төр баярлалаа.